Шууд сурвалжлалын хэсэг яг одоо ургах нарын хороолын 200 даар цэцэрлэгээс үргэлжилж байна. Монгол улсын хэмжээнд 260 мянган цэцэрлэгийн насны хүүхэд байдаг. Монгол улс нийтдээ 200 цэцэрлэг барьж байгаа ч бүх хүүхдүүдээ цэцэрлэгт хамруулах боломжтой гэдээ олон хүнд асуудлыг бид ярьдаг бол өнөө өглөө харин хийгээлэг сайхан сурвалжлагаар эхлүүлэхээр бэлдээд байна. Хотын захын цэцэрлэгийн хувьд бол Канад технологиор барьсан ийм цэцэрлэг байгаа. Өнөөдөр хотын захын цэцэрлэг эцэг эхчүүд холоос явдаг учраас хүүхдүүд бас орой цуглагдгаа гэдгийг багш нар нь хэлж байгаа юм. Хамгийн ихний хоёр хүүхэд одоо яг ирч гисэн хувцас сольж байгааг үзэгч та бүхэн харж байна. За сайн байна уу өглөөний мэнд? За мэндлэр миний хүү. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Миний төгөө нэр хин гэдэг үлээ? Да, баяр тайлсангдаг. Аа, өнөөдөр өглөө гадаа ямар вэ? Шуурхтай байна. Аа, шуурхтай байна уу? Чи хэдэн настай юм? Ийм настай. Аа, за, өглөө зөндөө олон гоё найзуудтайгаа уулзаа цэцэрлэгт явахгүй юу? Тэ. Чи ямар ямар дуу шүлэг мэдэх вэ? Эгчтэй ганц дуудуулаад өгчих. Өглөөний гоё, өглөөний тухай. Мамунаши мана тоши а уй тайи авчишин талам бишу бол он такуя шимбе тоя нам санунсия нага мата тайя ямар мундаг хөөхт вэ. За тэгэхээр Монголын мэдээ сувгийн өглөөний мэдээг энэ бяцхан 4 настай үзэгч маань бас эхлүүлж байна. Тэгэхээр багшийн хувьд танай ангиаг хэдэн насны хүүхдүүд байдаг анги юм бэ? Тэгээд хичнээн хүүхэд сурдгийн танай ангийн онцлогийг ер нь тавс юу гэж хэлнэ? За сайн бацхан уу? Өглөөний мэнд. Аа манай анги болохоор ахлах бүлгийн 4 настай хүүхдүүд байгаа. Аа хоёр одоо нэг ангид бол 39 хүүхд одоогоор л явж байна. Яг 45 хүүхд байж байгаа. Одоогоор л яг 39 хүүхд явж байгаа. А манай анги болохоор ёс жиншилгээд одоо Монгол ардын уламжлалт тоглооноодаагаар ер нь голчлон хүмүүстэй хүмүүжүүлэх зорилгоор ёс жиншлийн болонгаар ангиа тогтцуулах гад одоо ингээ эцэгхүүдийн тусламжтайгаар одоо ингээ энэ гэр барих гад одоо бүх юм бэлтцсэн. Одоо ингээ ер нь эхнээсээ тогтцуулаад эхэлсэн байгаа. Тий. Өнөөдрийн хичээл бол гэр барихаас эхлэх нь. А яг өнөөдөр гэрээ барихгүй га ямар ч байсан бэлтгэл ингээ ажил хангагдцсан. Өнөөдөр саалтаргыг нь хийгээд тэгээд цаалантаа эхэлж байрж үтсэж байгаа. Цэцэрлэгийн насны хүүхдүүдэд тулж ажилладаг багш хөвд яг хүүхдүүдийн онцлог ер нь юу байд юм бэ? Ялангуяа 4 настай гэдэг юм уу, 2 настай цэцэрлэгт орж байгаа гэд хүүхдүүдийнхээ онцлогийн талаар таваас. За яг манай анги бол одоо яг ахлах бүлэг 4 настай хүүхд бол яг уяанаас алдуурсан нас гэд хамгийн нөөдөггүй өстой бүх юм нь би өөрөө гэсэн тийм сэтгэхүйтэй болцсон байдаг. А 3 нас чинь их маш тайван нас байдаг. А 4 нас нь тэр нас нь задраад маш сахилгагүй, хөдөлгөөнтэй, ихэрч хүчтэй тийм нас байгаа. Би бүгдийг чадна, би өөрөө хийн, би хийн гэсэн тийм эрмэлзэлтэй болцдог. А одоо бол ингээд 5 нас болохоор 50 нас болоо явчихдаг. Арай бас учир зүгээ мэдээд багштайгаа хамтраад одоо багшийн хэлсэн барьсныг тухай үед нь та ойлгоод за 4 нас бол ер нь хамгийн дэггүй нас гэж ойлгож болно. Хитэн хүү хитэн охин байна. Манай ингээд 22 хүү 17 охин байгаа. Тэгэхээр та бас ангиа танилцуулахгүй юу? Одоогоор бол дөнгөж 2 хүү хөтөл ирсэн байж юм л да тий. За өглөө 8 цагаас хүлэн авалт ингээд эхлэв явчихдгийг. А өглөө орж ирүүтэ манай охтууд гараа угаа. Тэгээд гараа угаасны дараа бүгдээрээ хоолоогоо зайлна. А 7 хоног жамстаа устаа усаар 7 хоног соттоо усаар дараагийн 7 хоног цэвэр усаар зайлах гэх жишээтэй ингээд хүүхдүүд өөрсдөө орж ирээд гараа угаагаал хоолоогоо зайлах үйл ажиллагаанд ороо. Энэ бол том ихтэй үед бол энэ хоолоо зайлах бас нэлээд үр дүнтэй. Танай ангид ер нь өвөл ханиад хэр байв? Энэ хоолоо зайлах үйл ажиллагаа бас. Ер нь хоолоо зайлах ер нь хамгийн юу л дээ шилдэг аргалдаа өвөл одоо хоолоо өвчлөлтэй янз бүрийн хүүхдүүд гэдэг. Гэхдээ манай ангид бол энэ жил бол улаан бурхан ханиад маш их өвчлөл их байсан. Гэхдээ ер нь яг манай ангийн хувьд бол ерөнхийдөө бүр тэгж ахтар цөөрөөгүй. Ер нь жигд нэг темирхүү 30-тай л яваад ирсэн. Тэгэхээр та бас яг хүүхдүүдтэй ямар зүйлийг заачих юмсан цэцэрлэгээсээ бас нэг ийм зүйлийг мэдээд гарчаасаа гэж бас зорддог юм байдаг бах. Хичнээн жил багш. За миний хувьд бол одоо яг энэ цэцэрлэгт 2 дахь жилдээ багшлж байна. Аа бас яг мэрэгжлийн ажлыг хийлгүү бас гадаа дотоодор их явсан байгаа. Тэгээд одоо ер нь яг энэ ажилдаа эргэж ороод
танцоо шамлаад ажиллаж байна. А миний хувьд бол яг хүүхдүүдтэй юу олгох гэхээр ер нь их оронч үзэл санаа. Ер нь багаасаа хог хаях, гэрлэн тохоогоор зүв болсон гарах энэ жишээ наацхын төлөвшлийг л энэ цэцэрлэгийн насанд нь хөчгөнсөн. Энэ цэцэрлэгийн нас гэдэг чинь хамгийн хүүхдийн 70% нь яг энэ наснда сурч төлөвших цаг үе нь байдаг. Энэ цаг үед нь л зүв болсон энэ юг нь мэдрүүлээд гарах гэсэн л гэсэн тийм зоригтой байдаг та миний хувьд. За баярлалаа. Тэгэхээр бид бас захиралтай ярилцахаар бэлдээд байгаа. Танаа цэцэрлэг нийт хичнээн хүүхдтэй энэ танаа цэцэрлэгийн онцлогийг та бас тодорхойлно. За манай цэцэрлэг одоо энэ Баянзүрх төргийн 11-р хороо нэрийг тэгээд яг манай тойрогт хамрын сурах тойрогт болохоор 368 хүүхд байдаг гэж судалгаагаар тогтоцсон. Үүний 348 нь одоо бүртгүүлсэн. Тэгээ манайх одоо юм модон барилгатай. Тэгэхээр ер нь нэгтгэл Улаанбаатарын цэцэрлэг шиг тийм их чих их одоо юу гэдгийг олон хүүхд авах тийм бас их боломжгүй тийм байгаа. Тэгээд манай цэцэрлэгийн онцлог нь яг юм хотоос зайдуу. Тэгээд одоо Баянзүрхийн төвчнөөс Эми ургамал гээд бас нэг тийм аслагдсан газарс ирдэг хүүхдүүд маань болохоор өнөөдөр их орой ирж байна. Тэгэхээр хүүхдүүдийг бас мэдээж цэцэрлэгийн насанд нь хүмүүжлэхэд 70% олж авдаг гэж сая багш ярианд онцлоор. Тэгэхээр энэ бүх одоо бааз суурь бол мэдээж тоглоом, одоо хичээлийн хэрэглэх түнгээд олон зүйл байдаг бах. Ерөн сургуулийн өмнөх боловсролын энэ хангамжийн асуудал ямар байд? За, ерөн яг манай эцэг эхчүүд тэгээ оролцоо дэмжлэг маш их байдаг. А шин цэцэрлэг гэдэг утгаар нь эцэгчүүд маш их дэмжиж ажилладаг. А үүний нэг жишээ гэх юм бол ер нь аав ээж нар маань олон уралдаан тэмцээн дээр цэцэрлэгийн үйл ажиллагаанд оролцох, багшийн үйл ажиллагаанд оролцох, танилцах, тэр үйл ажиллагаа багш нарт сурталчлах ажлуудыг илүү төлөхөй хийдэг. А манай цэцэрлэгийн одоо үзэл баримтлал болохоор ерөөсөө ардын уламжлалт тоглоом, наадга болон урлан бүтээх үйлэр дамжуулан одоо хүүхдийг хөгжүүлээ гэсэн юм төлөвшүүлэн гэсэн юм үзэл баримтлалыг шингээж тэрнийгээ хөтөлбөртөө шингээж ингээд ажиллаж байгаа. Тэгээ одоо яг энэ манай цэцэрлэг бол хоёр байртай. А энэ байр А байр гэдэг энэ байр маань болохоор ерөнхийдөө ардын уламжлалт тоглоомоор болон одоо үндэсний ёс заншлыг илүү их эрхэмдлэж энэ чиглэлээрээ хүүхдүүдэд олохыг зорж байгаа. А нөгөө Б байранд болохоор дандаа тийм урлан бүтээх хүүхдээр аль болох бүтээл хийлгэх тэрнгээрээ одоо харж бахархах тэрнгээр одоо тоглох гэдэг юм үү те тэндээсээ суралцах тийм боломжийг олохыг зорж ажиллаж байгаа да. Баярлалаа. Монголын мэдээ сувгийн өглөөний шуурхай сурвалжлах хэсэг ургах наран хороолын 200 дугаар цэцэрлэгээс шууд сурвалжлахыг дамжууллаа. Одоо өглөөний 8 цаг өнгөрч байгаа боловч хүүхдүүд маань хараахан ирж амжаагүй байна. Гэхдээ бид оройныхоо хөтөлбөрт энэ тухайн мэдээллийг дэлгэрүүлэн үзүүлэх болно.